Hi guys, за Infinity English-ийн багш Солонгоо байна. Тэгэхээр би өнөөдөр та бүхэндээ миний аялал цаг хичээлийн дараа энэ American accent, British accent хоёрын ялгаа нь юу юм? Алиг нь судлал зүгээр ээ гэсэн асуултууд маш их ирсэн байсан. Тэгэхээр энэ асуултанд хариулт өгнө. Хоёрдоорт нь болохоор сонсголоо хэрхэн сайжруулах тухай хэд хэдэн зөвлөгөө өгөх болно. За, нэгдүгээрт. За, хүүхдүүд болохоор зэрэг American accent, British accent хоёрын ялгаа нь юу юм бэ? Тэгээд алиг нь судлал зүгээр гэж асуудаг. За, үндсэндээ бол accent-ийн хувьд бол ялгаагүй. Одоо Монгол хэлнээр бодох юм бол одоо өвөр Монгол аялаг, Монгол аялаг гэж харьцуулаад хэлчихэд бол ер нь бол нэг буруудахгүй. Аа, үг хэллэгний хувьд ч гэсэн зарим тохиолдолд British одоо зарим track and lorry гэдэг нөгөө хоёр өөр одоо ачааны тэргийч юм track lorry гэж хэлчихдэг шүү дээ. Тэгэхээр яг үүнтэй адилхан яг нэг утгатай мөртлөнгөө хоёр өөрөөр бас хэлэгдэх тохиолдол байдаг. Энийг British vocabulary гэд харах юм бол илүү ойлгомжтой болно. За, тэгээ accent-ийн хувьд болохоор зэрэг ялгаа нь job нөө янз янз үгнүүд төр бас гарч ирдэг. За, тухайлх юм бол translator гэдэг нөгөө T үсгийг илүү тод хэлээд R үсгийг арай бага хэлдэг бол British Angle дээр American accent translator гэдгийг илүү дийгээр R-ийг R гэж дуудах жишээтэй байдаг. Тэр нь аялагны хувьд бол зөрүүтэй ялгаатай зүйлүүд бол зөндөө байдаг. А гэхдээ сонгохдоо та алиг нь сонгож одоо өөрийн болгомоор ингэ гэдэг чинь бол хувь хүний 100% сонголт. Гэхдээ үүн дээр хит хитэн хүчин зүйл нөлөөлдөг. Нэгдүгээр та хаашаа явж сурах гэж байгаа вэ? Та хэрвээ англи ч юм уу эсвэл европын орнууд руу очиж сурах гэж байгаа бол British accent-д дассан байх нь илүү дээр байдаг. Өөрөөр хэлэх юм бол та хичээлээ англи хэл дээр үзэж байхад танд хичээлээ ч өгж байгаа багш нь өөрөө 100% British accent-тэй юм байхад тэр хүний яриаг та сонсоод ойлгохгүй бол бас их хэцүү. А Америк руу хэрвээ та явах гэж байгаа бол American accent-д бүр илүү дассан дээр те. Water одоо гих жишээтэй British хэлгийч water гэдэг American-аар хэлж байгаа жишээтэй. Тэгэхээр хаашаа явж сурах гэж байгаа таага холбогдуулаад аль акцентийг сонгохоо та өөр шийдэж болно. Гэтэе бас өөрөө одоо Америк руу сурах гэж байгаа гэсэн British accent-д үнэхээр дуртай юм байл why not British accent-ийг дуурайж болохгүй гэж ерөнхийдөө хувь хүний өөр их сонголт байхад болно. За, хоёрдугаарт нь болохоор зэрэг сонсголоо хэрхэн сайжруулах вэ? За, сонсголоо сайжруулах маш олон аргууд байдаг. Үүн дундасаа би өнөөдөр passive listening, active listening хэрхэн хийх вэ гэдэг талаар зөвлөх өгөх гэсэн. За, passive listening гэдэг маань зүгээр ингээд бүх хүч хөдөлмөрөө ингээд зарцуулж хийхгүйгээр одоо альва одоо машин жолоод жоохтой эсвэл гэрээ цэвэрлж жоохтой эсвэл ажиллаа хийж жоохтой хажуудаа нөгөө аль акцентэд илүү дасмаар байна сонсож сурмаар байна тэр акцентийнхаа видеонуудыг тавьчихдаг. За, тухайлбал та одоо юу гэдэг TED Talk үзэх дуртай байдаг бол аль болох British акцентийг сонсож одоо сонирхож байгаа бол British акценттэй спикеруудыг дандаа сонсох олж сонгож сонсно. Харин American accent-д илүү тасмаар хамбалтал American speaker-уудыг илүү сонсоовч гэсэн. Тэгээ passive listening хийж явах тоо та заавал тэр хүний одоо ярьсан хэлсэн бүх юмыг 100% ойлгох албагүй. Харин сонсож явах явцдаа ганц нэг үгийг маш тод барьж аваад тэрийг хэрвээ мэдгүй байх юм бол дор нь орчуулад авчих хэрэгтэй. Тэгэхээр та ингээд байнгын нөгөө нэг Quizlet гэдэг application байдаг үг цэжилдэг. Тэгэхээр утсан дээрээ тэр Quizlet гэдэг application-ыг татаж аваад өөрийн гэсэн одоо vocabulary сангаа үүсгэх боломжтой. Тэгэхээр заавалчгүй одоо юу гэдэг үн төлбөр төлөөд үгний одоо application-уудыг худалдаж авах шаардлагагүй та өөрөө өөрийнхөө application-ыг бүтээх бүрэн боломжтой байгаа. За, тэгээд та тухайн listening сонсож байхдаа яг өөрийнхөө яг одоо яг тод барьж авсан мэдхгүйгээ flashcard болгоод Quizlet application хийснэхээ дараа харин яах вэ гинхүү завтай зайтай үедээ тэр application-аар жоохон тоглоом тоглоод үгээ цэжилчих боломжтой байдаг. За, хоёрдугаарт нь болохоор active listening. За, active listening гэдгийг за passive listening бол та өдөрт нэг 2-3 цаг хийхэд хангалттай. За, 4-5 цаг ч байсан бол яа тэр та гэрээ цэвэрлэж явахдаа хоолоо идэж явахдаа гээд дандаа нөгөө нэг аливаа нэгэн зүйл юм хийж явахдаа хажуугаар нь сонсох хэлээд байгаа. Энэ маань хүссэн хүсээгүй бидний тарих маш ухаалаг болохоор тэдгээр мэдээллүүдийг ингээд сонсоод боловсруулаад байждаг байгаа. За, хоёрдугаарт нь active listening гэдэг нь юу хэлээд байгаа юм гэхээр яг ингээд та цаг гаргаад одоо яг ширээний ард сууж байгаа өөр ямар нэгэн зүйл хийхгүйгээр хийхийг хэлж байгаа. За, сонсголын урт бол нэг 11-15 минутын видео байвал зүгээр. А TED Talk байл маш их зүгээр байдаг. За, TED Talk-ыг та бүхэн яг яаж сонсох вэ? За, жишээ та мэдээж зүгээр сонсно. Зүгээр сонсохдоо та ямар тухайн текстийг одоо тухайн ярьж байгаа юмыг нь ойлгож байна уу? Гол утга санааг нь барьж авч байна уу гэдэг дээр нэлээд анхаарал хандуулна. Нэг сонсон тийм ээ.
За хоёрдугаар сонсгодоо та яах вэ? Дандаа л ер нь сонсгол. Хоёрдугаар сонсгодоо та сабтайтлтай сонсно. За сабтайтлтай сонсгодоо мэдхгүй үг тухайн өгүүлбэр дотор гарч ирэх юм бол та зөксөөж агаад орчуулна. Тэгээ тухайн өгүүлбэрийн бүтцэн хэрвээ big байх юм бол та зөксөөж агаад за энэ яг ямар шоухан одоо бүтцтэй өгүүлбэр байна. За ийм утга санаа гаргачлаа гэх тухайн өгүүлбэр дээр жоохон туурч ажиллана гэсэн үг. За ингээд бүх одоо өгүүлбэрүүд ингээд сайхан зөксөөж агаад гэхдээ яг үгэн гол тухайн одоо өгүүлбэр болгонд гарч байгаа бүх мэдхгүйгээ бас орчуулж болохгүй. А тухайн өгүүлбэрийнх нь бүтцээс нь харж байгаа. За энэ үгний иймэрхүү утгатай байж болох юм байна гэдэг тэр үгийг болохоор чи газ өөрлөлт таамаглан гэсэн үг. А харин тухайн одоо үггүйгээр тухайн өгүүлбэрийг орчуулах боломжгүй тийм үг харин таарлах юм бол та заавал орчуулна гэсэн үг байна. За ингээд та бүхэн маань сабтайтлтайгаа үздсэн. Тэгээ тухайн тангинд нь байгаа мэдхгүйгнүүдээ бүгдийг нь орчуулсан. За 3 дахь сонсгодоо та яаж сонсох вэ гэхээр сабтайтлгүйгээр зүгээр яг анхныхаараа сонсохдоороо сонсно гэсэн үг. Ингээд сонсгодоо та айл олох одоо дээшээ арч хөвтж байгаа юм нэг. Та нар Queen's Gambit-ийг үзсэн бах те нөгөө шатар нүүдэг одоо шатарчин хүүхний тухай гардаг кино. Тэгэхээр тэр шатарчин хүүхэн маань унтгынхаа өмнө ингээд юугаар харж байгаа тааз руугаа харж байгаад ингээд шатраа ингээд нүүгээ тоглоод идэг штэ. Яг тэрэн шиг 100% харж чадахгүй ч гэсэндэ яах нь дээшээ арч хөвтж байгаа сонсголооч хиндэй хийж байгаа яг тэр хүний хэлж байгаа үг болгоныг чи дээр тэр хоосон самбар дээр ингээд бичиж шатахаар ингээд харж чадж гэнэ үү туршаад үзээрэй. Тэгэхээр ихний ээлжинд болоод шууд одоо актив лиснийг хийж байгаа хүн энэ чадварыг бол хийж гарч чаддаг. Өөрөөр хэл хоосон л харагдаад идэг. А харин 3-аас 4 удаа актив лисэн хийцэн хүн хүссэн хүсээгүй тэр нөө таазан дээр нь тухайн хүний ярьж байгаа бүх үг ингээд харагдаад хилдэг юм байлээ. За тэгээд active listening ч бай, passive listening ч бай энэ хоёрыг хослуулах нь маш үр дүнтэй байдаг. За passive listening бол та өдөрт 4-5 цаг хийх нь active listening өдөрт 30 минут зарцуулаад active listening хийсэнтэй яг тэнцүү байдаг. Тэгэхээр та алиг нь ч сонгож хийсэн ямар нэгэн байдлаар 7 өдөрт 3-аас 4 удаа яг нь passive хийж болно эсвэл active хийж болно. А гэхдээ та аль болох 7 хоногт хэрвээ ингээд бүтэн одоо листингийнхээ одоо ямар нэгэн олон улсын стандартлагдсан шалгалтанд бэлтгэсээ гадна зүгээр л листингээ сайжруулъя л гэж бодож байгаа бол 7 хоногт дор хаяж 2 удаа пассив листнэн 2 удаа актив листнэн хийгээд үзээрэй. Тэгээ хэрвээ таны сонсголт үнэхээр их амжилт гарах юм бол та эргээгээд манай энэхүү видеон дээр өөрийнхөө сэтгэлийг мөн хуваалцаарай. За тэгээд манай Infinity English-ийн page руу бас өөрийнхөө сэтгэлийг хуваалцаж энэ арга дээр жоохон өөрчлөлт оруулдаг ч юм уу эсвэл нэмэлтээр хийх санаа байл бидэртээ та хуваалцаарай. За тэгээд өнөөдрийн хичээлэр гинэ зөвлөгөөг нь багш нь хүргэчлээ. За тэгэхээр сонсголоо сайжруулцгаая. А хэрвээ видеонд таалагдсан юм бол лайк дараарай, шеэр хийгээрэй. Дэрэс нь энэ олон зөвлөгөөг манай төвөөс маш үнэгүй өгч байгаа учраас ота лайк, шеэрээ эсвэл хэрэгтэй найзуудаа доор меншн хийх юм үнэхээр мартаж болохгүй шүү. Баяр таа. За Infinity English-ийн шинэ эсэлт нь 4 сарын 21-нд 22-нд эхэлж байгаа. Тэгэхээр та бүхэн бүртгүүлэхийг хүсэх юм бол манай анхан дундаас IELTS-ийн 4 сарын сургалтанд 8903-36-30, 9910-4-91 гэсэн дугааруудаар холбогдорой. Баярлалаа.